За, одоо унаж үзэгчээ машина. Арай буучих. Доогуур дээгүүр их сайхан зайтай байна. Сайхан машин байна. За, сайн уу? За, би Цэдэн балжранд ороод ирсэн байна. Бид одоо удахгүй хойшоо цастай газар руу нүүж очих гэж байгаа. Тэгэхээр ер нь бол машинаа томруулъя гэж яриад шийдээд бүгд гэрээгээ очиж хийгээд машинаа сонгоцсон байгаа. Өнөөдөр 1 сарын 17 3 6 цагаас бид нар очиж Hyundai дээр очиж шинэ машинаа одоо очиж хүлээж авна. Тэрнгээ энэ өмнөх унаж байсан жижиг Конагаа буцааж өгөөд мэдээж очиж Сэржээ дээр одоо угааж цэвэрлээд өгөхдөө бэлдэх гээд одоо гарах гээд явж байна. Тэнд цаг нь 2 минут байгаа. Дугаар Би 50 юм. За, тэгээ манай эхнэр маань энэ цагаан тэрэгэн дээр нэг хоёр өдөр жолоогоо барьж дадлага хийж байгаад жолооныхоо full G шалгалтыг хурдны зам дээр өгөхөөр одоо явж байна. Аягүй тийм манантай өдөр өгсөө манай эхнэр бас. Одоо хурдны зам руу ороод жолоо өгөх газар руу очих чинь жолоо өгөх газар маань 32 км-ийн зам юм байна. Жолоо маань 11-ээс бид тэр цагтай цагийн өмнө очих юм байна. За, би жолооны шалгалт өгөх тухай бас бичвэр оруулсан байгаа. Instagram хаягаар маань ороод уншаад бас үзээрэй. Дотор юм яриад л юу ярьж байгаа юм бол? Болсон уу? Thank you. Эсэ. Хэвсэн үү? Тэрээс сандарсан уу? Сандартай байна уу? Йоо. Нөгөөний зөв зүгээр барихтаа хүртэл нөгөө толь молио хараад идэх хүн чинь яг хажууд нөгөө instruction суучхаар толио харах ёстой гэж заавалчгүй бодцохоор нөгөө заавал харах гээд ингээд ч юм уу бүр нөгөөдөхөө мартчихваа, тэгээд уг нөгөө энгийн үед чинь жолоогоо барихтаа хардаг байхгүй харна шүү дээ ингээд. Тэгээ тийм мэдэхгүй ямар Тэр хүн дав хүн байсан уу, гайгүй байсан уу? Гайгүй давгүй. Сая чам хурдны зам руу орж гаргаад ямар ч хурдны зам руу орохдоо л нөгөө хурд нь аягүй бага ороод байна. Тэгээ орохдоо заавал хурдтай орж. Машин Машина хараад байлаа. Жоохон цаашаа юм ба. Ой, тэрнгээр орж ир. Тэгэхээр ер нь энэ нэг нэ. Оо, тэнд харагдаж шүү дээ, мөн үү? Ой, бүсгүй. Та өөрөө хэдэн төгрөгөөр эмч цаасаа арчихад авав? За, хэдүүлээ хоёр гэр нийлээд цаасаа арчиж 35-аар авлаа. 35 доллараар цаасаа арчиж авлаа. Одоо хоошид ямар зав дахиж нэмэхийг мэдэхгүй гэж. Оо, мэдэхгүй. Оо, энд шүү дээ, мөн үү? 2-оос 3 bedroom нүүлгэх багтаамжтай truck болохоор шүү дээ, тэ. 20-той truck гэж байгаа юм. 20 feet-ийн урттай truck. 277 доллар болж байгаа юм байна. Okay, 310. Subtotal. За, төлөө. Check out. За, ямар ч сан нүүхээс өмнө энэ өрөөнд ингээд хамаг юмнуудаа ингээд тавьчлаа. Цэдэн балжрын гэр бүлийн нүх гээд гэрийг нь сайхан цэгцлээ, цэвэрлээд гарлаа. За, өнөөдөр очиж бид тэр house ныхаа түлхүүрийг авах гэж байна. Тэгингээ бас ганц хоёр юмнуудаа зөөцсөн машинаараа. За, очих газар маань 100 км-ийн зайтай юм байна. Цаг явах юм байна. За, сургуулиудтай нь уулзаад хүүхдүүд 4-өөс бага жил Канадад байсан учраас newcomer дээр ирж уулзаж тэгээд материалуудаа шалгуулдаг юм байна. Тэгээ бид тэр явж байна. За, эхлээд Цэдэн балжрыг нүүлгэх гээд хүрээд ирсэн байна. Нүүгч байгаа айл нь тусдаа лифтээ захиалаад лифтээ хэдэн өдрийн өмнөөс захиалцаас тэгээд одоо орж чек депозит гээд 500 долларын чек бичиж лифтэндээ өгдөг юм байна. Манай багачууд нүүлгэх нь дутажтэй яан дээр бэ? Наа чи цэвэрлэгээний бодис гэж шүү дээ минийхэн. Тэр мотор. Зөөгөөл барагддаггүй юм байна даа. Эндээс цэвэрлэгээ хийгээд эхэлсэн. Энд юу шолоо? Тоос нь арчиж байгаа тий. Яа. Ийшээ юмнуудаа шууд шидэж байна. За, тэгээд гэрээсээ юм хамаа гаргаад зөөгөөд гэр орноо сайхан цэвэрлээд арчаад тэгээд байраа хүлээлгэж өгөх ёстой байдаг. Тэгээд цэвэрлэгээгээ маш их хийсэн. Биш, ирэл. Тэр нөгөө хоёр штанга авсан юм. Би хоёр хүүхдээ аваад цагаан машинтай явлаа. Та хоёр энэ хоёр машинтай зогсоод. Тэгээ чи юу миний утас чамд байна уу? Миний 43 хаана? Нөгөө куртк хаана? Тэнд байгаа. Тэр цагааны ард байсан. Тэнд байгаа шүү. Биш, миний утас. Залгахгүй. Би утас авчиж. За, шинэ хаусанд очино гээд сэтгэл ямар байна? Баярлж гин. Тэгэл дахиад цэвэрлэгээ хийсэн жоохон ядарч гин. Ядарч байгаа юм шиг санагдаж гин. Ядарах юм шиг санагдаж. Би ч гэсэн. Нүүгээд ядарч. 12 цагт унтдаг хүүхэд одоо 2 цаг болж байхад л унтаж явж байна. Бас юм идэж чад. За, ирсэн. Ваа, бид нарт шампанск үлдээсэн гэсэн. Ваа. Энэ IKEA тавтай ус устгасан юу байгаа даа юм тэрийг одоо. За, 5 цаг болж байна. Стил нүсэл. А нэг дээшээ гэхээр шүү дээ. Би дээшээ харуулж. А за, тэгвэл би юу Ой, байдаг юм. За, бодь авахар Costco-д ирсэн байна. Дугаараа хийсэн авчиж. Барай. Yeah. Just have a slide, no? Yeah. Oh no, they're lifting it. They're lifting it. Яна энэ тэрэг нь энэ 3-ын 3 софа дийлдэл юм байна. Сонорсон биш үү? За, Маш их ойр. Буданга ачаад хөдлөөд явж байна. Одоо гэртээ шинэ будан танилцуулна штэ. Тэр Тэнд гомдож яагаад билээ? Надад аймар Тэгж хүссэн юм болгоноо нэхэхгүй штэ дэлгүүрээ. Юу авахгүй ч дэлгүүрт орж ирлээ. Тэрийг аваад гарна штэ. Яа. За, одоо энэ гурван том буудангаа байрлуулж тэ. За энийг түр. За энийг л За, ингээд бид шинэ хотдоо нүүж ирээд тохичоод товхиноод одоо давгүй болж байна. Тэгж байгаад шинэ гэрийнхаа бичлэгийг хийж үзүүлж танилцуулна. Бичлэгтэй минь цуг байсанд баярлалаа. Баяртай.